10 төрлийн нүүдлийн соёл соёлыг одоо олон нийтэд одоо хүмүүс танилцуулж байгаа. жишээ та дурдаач төгөө. За одоо чинь 10 ягаад 10 нүүдэл байгаа юм бэ? Нэг улсад гэдэг хэрэг. Жишээ нь тэмээн нүүдэл гэдэг хүмүүс ерөнхий ойлгоход дотроо тэмээн дэргийх, өндөр уулых. Тэгээд өндөр уул дундаа одоо алтай нурууд авдаг нүүдэлтэй. Нөгөөх нь болохоор тэр нөгөө харьхраа түргэн гэдэг дотроо бас нөгөө газар нутгийнхаа онцлогослоод харахад адилхан юм шиг бол тэр донд олон ялгамж бий. Зан үйлийн тухай олон ялгамжтай. За өхрөд хэрэг гэхэд чинь оторчид хангаан нутгийн хүмүүс хангаан нуруугаа тойрсон энэ олон малчид өхрөд хэрэгээр нүүж наа. Тэгэхэд дархтууд гэдэг Монголд одоо хойд нутагт байна, одоо хөвсгөлд байна. Дархад үндэстэй ястнууд яадаг вөхөр тэмээндээ зөвхөн нуруу ачаад нүүчдэг. Цаатнууд мэдээж нөө цаан малж байгаа уулын одоо тэр тайх дунд амьдарч байгаа учраас ялчгүй цаагаараа нүү. Өөр Монголд одоо зүүн үзэмчин гэдэг хосонд очиж би нэг л монголчууд эмчин гэдэг утгаар тэнд нүүдэл сурвалжсан. Тэгэхэд өөр монголчууд өхөрт хэрэгэнд өхөрт чингэлэг тэр хөллөд нүүж. Тийм тэгэхээр нөгөө монголчууд бол өхөр чингэлэг хөллөх нь маш ховор чингэлэг тэргийг холцсон тэмээнд хөлдөг. Тэгэхээр ингээд энэ бүгд ч хоорондоо ялгамжтай. Үг хэллэг, нэршилгээ, ахуй соёл нь дээр нь нөгөө нүүдлийнх нь онцлог. Ерөн зүгээр энэ дундаас нь ингээд харахад Монгол нүүдлийг яагаад дандаа айлын эзэгтэй, эмэгтэй хөдөлж хөдөлдөг юм бэ, нүүдэл хөдөлдөг юм бэ? Энэ үрдэл бас их сонин ойлголт байхгүй. Юу гэхээр энгийнээр харахад тийм бүр олон зууны төвтэйгээс ингээд сурчжээ, эмэгтэй хөдөлдөг юм байна. Зүгээр логикор гэдэг юм уу, хараханаар бодоод үзэхэд хөдөлмөрийн хуваарьтай холбоотой байхгүй. Нөгөө ирчүүд нь, аав нь, хүүхдүүд нь бусад малаа туунш. Тэгэхээр яадагчгүй гэрээ эзэгтэй нүүдлээ хөдлөөд госог тэргээ хөдлөөд тэр холын зам руугаа чиглээд явж явах зорилттой гэдэг чинь. Тэгэхээр энд одоо 10 бүлэг тэгээ миний энэ номын нэг онцлог нь нэгдүгээр англи хэл дээр гарсан. Хоёрдугаарт бүлэг болгонд судлаачийн өгүүл яаж энэ нүүдлийн онцлог юм бэ? Нэг онцлог нь нэгдүгээр англи хэл дээр. Хоёрдугаар шинжлэх ухааны талын хэлбэршүүлсэн тайлбарууд буюу судлаачийн өгүүллийг оруулаад дээр нь зураг болгондоо тодорхой бас танин мэдхэн болон бусад тайлбаруудыг дэлгэрэнгүй оруулж өгснөөр онцлог. Ер нь бото альбом гэдгийг дэлхийн нийт ч юм уу монголчууд юу гэж ойлгох юм бэ гэхээр зүгээр нэрэл зургаас л бүтдэг. Хамгийн дээд нэг өгүүлбэрийн тайлбартай. Тэгэхээр энэ арай хангалтгүй санагдаад нэгэн түнд мэдээлэл өгж байгаа бол аль болох боломжийн мэдээллийг үнэн зөв гүйцэтгэх юм. Ингээд би зургийн тайлбарыг хүртэл ийм хэмжээтэй ингэж англи хэл дээр өгдөг нь оруулсан. Богинохон тодорхой. Тэгтээ мэдээлэл өгөх одоо бүлэг болгоны ихэнд ийм бичвэрүүдтэй. Тэгээ газар зүйнх нь байршлыг заасан. Арай тийм онцлог хийх гэж хичээсэн юм байна. Тийм ээ. Энэ одоо сүүлийн хэдэн жилийн нэг хөдөлмөр. Энэ одоо зүгээр орсон зургаар нь тооцвол 10-аад жилийн. 10 жил. Тий 10 гаруй жил ажиллаа. Яг эгэл төсөл эхэлснээс нөгөө концепттэй, сэдвтэй, агуулгатай, зорилготой болсноос гэж тооцох юм бол 5 орчим жилийн 4-5 жилийн хөдөлмөр. За нэг 100 гаруй мянган километр замын туулсан. 100 гаруй мянган километр зам. Би өвлийн оторчид гэдэг тэр завхан одоо Тархтай нурууны зөв үзүүрт байгаа тэр оторчин айл хамгийн олондоо би 22 удаа очсон байна. 22 times. Тий 22 times. 100,000 kilometers, more than 10 years activity. It's the huge time to spend for just doing this book. So it's amazing. За тэгээд сүүлд нь би бол одоо танаас та түрүүнд дурдлаа шүү дээ. Одоо энэ нүүдлийн мал аж ахуй одоо ингэж 10 жилийн дараа магадгүй ер нь устж үгүй болох магадлалтай юм гэж ярьдаг тийм. Тэгээд таны бодлоор одоо энэ юун дээр одоо ямар шалтгаанаас үүдэлтэйгээр нүүдлийн мал аж орчин цаг ийм эмзэг болчихоо тийм ээ.
одоо газар зүүн байрлалын үед энэ цагуурын нөхцлөөс хамаарч байна уу? Одоо ер нь энэ нүүдлийн мал аж ахуй хэдэн жилийн дараа одоо биднес одоо юу гэдэг улаан номд орох магадлалтай вэ? Бүр арга болох. Арга болох. Тийм. Тэгэхээр яг угсаатны судлаачд бол тухайн зан үйл тухайн одоо нэг бодиттой зүйл үгүй болоход 20-25 жил байхад хангалттай гэсэн тийм онол тийм 20-25 жил. Надад болохоор тэр угсаатныхны хэлж байгаа тэрнээс илүү ойрхон хугацаа байхад бараг 10 жилийн дотор энэ нүүдлийн мал аж ахуй улам цөөрөөд улам багахгүй болчих эмзэглээ байгаа. Юу гэхээр сая өөрөө асуулаа шалтгааны нь юу гэж бодож байна гэж. Нэлээ олон зүйл байна. За мэдээж нэгдүгээр техникийн хөгжил, технологийн хөгжил гэдэг юм бол тэртээ тэргүй одоо дагаж дэлхийгээ мэдтэйгээр хамт хөгжөөд явахаас өрөхгүй арга байхгүй. За хоёрдугаар цаг үр дээр одоо өнөө жилдээ 2024 оны 2-р сарын 20-д Монгол улсын хэмжээнд бараг 80 орчим хувийн зудтай буюу засны зузаан маш хэцүү мал бэлчих боломжгүй бүлчээрийн мал аж ахуй хүндрэлт боловсруулж байна. Энэ тэгэхээр энэ зурдыг цаг уурчид мэрэгжлийн юуг тайлбарлаж байна вэ гэхээр дэлхийн дулаалаас болсон нөгөө эсрэг талынх нь хүүтрэл зас их орсон байдал. Тэгэхээр одоо зуд гэж Монгол ойлголттой өвлжилт хүндэрдэг, хаварчлалт хүндэрдэг. Энэний давтамж ойртой байгаа. Тэгээд дахиад нөгөө угаас үүдэлтэйгээр ерөөдөө мал нүүдлэр үлдгэлдэг одоо байгаль эвтлийг хамтардаг малчтай хамгийн хүртжин явах байна. За тийм байна. Жишээ нь өнөөдөр бол жишээ гадаа бол 36 градус шүү дээ. Тасах 36 градус. Хотын төвд Улаанбаатар тийм байгаа чинь ууландаа голын хөндөд бол 40 гарсан байж байгаа. Тэгэхээр одоо хөдөө бол мэдээж одоо малчтай бол бараг 50 чихрэг үүсэх. Маш үүдэн. За энэс болж байна. За техник технологийн хөгжил, дээр нь цаг уур, дээр нь газар зүүн байдал гэдэг нөгөө бас ургамал энэ нөгөө бэлчээрийн хомс дороотлч нь өөрөө бас нөлөөлөв. 30 жилийн өмнө тухайн бэлчээрт 20 төрлийн ургамал ургадаг байсан бол одоо нөгөөх нь тал хуваараа багхгүй болоод 10 төрлийнх нь ургамал баг үндсэндээ ургахаа болчихж байгаа. Тэрнээс болоод нөгөө малын чинь тарах хүч ашиг шимэндээ сүргээр нөлөөлдөг ч юм. Ингээ ярил дээр нь бас энэ нөгөө залуучуудын малчин болох сонирхол багасж байгаа. Ягаад гэхээр хүнд бэлгшээлээс орчин цагтаагаа хөл нийлээд дэвшмээр байна шүү дээ. Өгчүүдээ ахандуудаа дагаад хөдөө байгаад баймар гоох. Тэгэхээр ийм олон шалтгаан, ярил аюул олон шалтгаан. Энэ олон шалтгаанаас энэ нүүдлийн мал аж ахуй яг энэ уламжлалч. Тэрнээс машинд гэрээ ачаад аймагаас аймаг дамжаа явдаг нүүдэл нь бол их багаар байх баг. Яг ердийн өсгөөр миний энэ аваад байгаа хадгалж үлдэхээ хичээдэг энэ нүүдэл бол баг 10 жилийн дотор устчих болов гэсэн нэмжлээ. Ямар ч байсан тань өнөөдөр маш их баярлалаа. Бидний одоо урилгыг хүлээн авч ингээд сайхан студидтэй уулзуулаад нэрлэе болон манай үзэгчд одоо энэ мэдээллийг өгөх нүүдлийн мал аж ахуйд ямар эмзэг байдалд орсон байгаа вэ? Үүнтэй холбоотойгоор дэлхийн одоо бүх хүмүүс хоорондоо холбоотой байдаг гэдэг бид нар итгэдэг. Тэгэхээр энэ одоо жижиг энэ одоо Монголын нүүдэлчин мал аж ахуйн соёлыг авч үлднэ гэдэг маань ерөнхийдөө явандаа бол бид нар дэлхийн ертөнцийн сайн сайхны төлөө зорж байгаа гэдэг асуудал. Finally, this book is available on our website. Our customers is respecting the nature and also it's same philosophy that we all connected no matter where we live and how we live. So I do remind you that this book is written in English and very, very beautifully printed in the UK. So yeah, so those who are interested, please visit our website and you can purchase on our website. And I do remind you that finally it's very small pieces available on the market. So I hope you will interested this book and see you soon. Bye bye.